Сонгуулийн ерөнхий хорооноос 2020 оны 11 дугаар сарын 2-ны өдөр ирүүлсэн саналыг үндэслэн төрийн байгуулалтын байнгын ороо Монгол Улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нөхөс сонгуул товлон зарлах санал ах өдрийг тогтоох тухай улсын хурлын тогтоолын төслийг 2020 оны 12 дугаар сарын 9-ний өдөр хуралдаанаар хэлцлээ. Улсын хурлын сонгуулийн тухай хуулийн 9-р зүйлийн 9-ийн 9-р хэсэгт улсын хурл нөхөн сонгуулийг санал ах өдрийн хамт санал ах өдрөөс 70-аас доошгүй хоногийн өмнө нөхөн сонгуул явуулах нөхцөл байдал үүснээс хойш 50 хоногийн дотор энэ хуульд нийцүүлэн товлон зарлана гэсний дагуу сонгуулийн ерөнхий хорооны санал Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 93 дугаар зүйлийн 93-ийн 1-р хэсгийг үндэслэн Монгол Улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт явагдах Улсын хурлын гишүүний нөхөн сонгуулийг 2020 оны 12 сарын 10-ны өдрөөс эхлэхээр товлон зарлахаар санал авах ажиллагааг 2021 оны Монгол Улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийн санал авах өдрөдөө хамт явуулахар боловсруулсан болно. Монгол Улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нөхөн сонгуул товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийг чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлцүүлж батлуулах нь зүйтэй гэсэн саналыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын сонгуулийн 28 дугаар тойрогт нөхөн сонгуул товлон зарлах санал авах өдрийг тогтоох тухай Улсын хурлын тогтоолын төслийн талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэж Улсын хурлын тогтоолын төслийг баталж өгөхийг тавгнаас хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.